Hi guys. Тэгэхээр өнөөдөр бичлэгээр би хоёр дүүгийнхаа тоглож байгаа юу тоглож байгааг орж харах чинь. Тэгээд нэг юу Эрдэнэ гээд нэг манай нэг дүү, нөгөөд нь болохоор миний төрсөн дүү Аюур гээд та нараас мэддэг л байх. Тэгээд би одоо энэ нэг Эрдэнэ баяны гэрт нэг замын үүдээд байгаа. Тэгээд манай гэрт алангууд Аюур дүү, энэ Аюур, энэ Эрдэнэ баяр. Тэгээд би энэ хоёрын ардаас орлоо. Энэ хоёр тэгэхээр нэг та хоёр нэг сервер дээр байгаа сте. Тэгээ сервер орсон. 10 өгцөн. Сая тэр чи чамайг гүйжсэн байхгүй юу? Тэгсээс толгой. За далайх окей. Өссөн. За байт энэнээс авт мавдаг зүйл байгаа юм болов уу? Аяр өөрөө ор. Тэгэхээр би та нарт ингээд юмнуудаа танилцуулж явчихъя за. Аяра хаана? Энийг авч. Аяр. Аяра энэ байшин нэвтэр. Аяр нэвтрээ. Ээ, энэ нэг нүхлээр авах гэх юм надад яг хийд байгаа юм. Чи хаана? Сэтг дотор байгаа биш. Өхөө аяра. Fuck. Дугаагаж. Яа, Бол. Дээш амирх юм та. Тэр мөн үү? Биш. Аа, надад орж яриа одоохондоо ороо. За били. Аа, доош ордог юм биш үү? Гажи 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 ёо юм л юм. За явж үзье. Нөө сүнстэй. Гол. Хаана тэр нэг үхэл мүхэл нэгэд байгаа юм миний. Афа. За ийшээ орсон тэр байгаа. За орооч. Хай. Орооч. Орооч. Афа. Орооч. Ваа орохгүй байгаа. Энэ мань жоохон юмтай. Энэ агаа нэг орж ирсэн байна. Харин хоёулаа юу энэ юу юм? Тэг шиг кино тоглуулж хач юм байна дүү юу? Та ороод ирсэн. Мөө е fuck. А дүү нь харцаа. Аа, мэдчих. Та шүү дээ. Аим кино тоглолтоор хач байна дүү юу? Солиор тох. Хач байна. Гэнэ. А түн энэ дээр авирсан байна. Үгүй аяра өөхөж болдгоо ш аяр сайн бодор. Э, би чи яг миний оролдолтой шүү дээ. Аганд гарлаа. Юу энд оронгууд ингээд амин өвдөд нь хасагдаад. Аюу. Ит ит ит. Ит. Та барьдаа идсэн үү? Аюу руу. No it. Итэс би амар айдаггүй л тийм наашгүй л үзчихв. Хоёул аль нэг зодолчих юм уу гэсэн. Хоёул тэрнтэй зодолчихох уу ганц. За яг буудалцах юм алгал л да, зохиж болдоггүй. Яа. Дүн нүцээ. Энэ яг амархан л тоглоом байна л та. Одоо энийг энэ амар энэ гоё энэ гоё. Энийг please энийг. Оо, please. За тэгээд та нар тоглоомоор байгаа тоглоомоо коммент хэсэгт бичээрэй за. Би дараагийн бичлэг эднээр тоглох байх. Аа, явъя. Аяра битүүхэр яв. Юу би энэ нэг гал тэрэгэн дотор үгүй гал тэрэгэн. Лифт дотор үлдчихлээ яа тийм л дээ. Аяра нааш руу. Аяр над тарцаа хаал. Аяр зугтаа өө зугт зугт наач сүнсээ. Юу би яагаад тийч Би яагаад энэгээр гараад ирсэн? What is this? Өшөө bro. What the fuck? Манай бидээ халаад л та. Энэ цаас ертөнц юм уу? Миний ертөнц энэ бол ой би чиний дээр гიშгэн өө. Нэр хоёул халж үсчих юм уу надтай чамтай зодолдох зэвсэг байхгүй л. Энэ ер нь амар юм юу байгаа? Дүүгийн алаа насалчлаа. Fuck. Энэ нэг зэн амар биш юм байна. Энтэй төстэй өөр тоглоом тоглоё. За та Оо, зогсоогоогүй. Би шууд энийг энтэй төстэй шууд өөр тоглоом орлоо тоглож байна. Тэгэхгүй болонгот энэ бол нэг амар шин. Та хоёр наадах тоглож тээ. Э үн ма ай. Оо гоё. Энэ за ороод ир. Би олсон. Энэ яг энэ наадах тэр чи яг адилхан. Гэхдээ арай өөр. Нааш. Энэ гоё хөөрхөн бүсгүй. Аа бүсгүй. Хоёул ганц үүдчихээ л. Энд жоо удуугаа. Come here, bro. Хоёр та хоёр надын руу ороод ир. Эрдэнэ талаахын ардаас ороод аяра. Наадхан дээр чи яг адилхан. Энэ үү? Биш. Наадхан дээр чи өөр зурагтай. Гэхдээ яг адилхан. Энэ төстэй тоглоом. Ай, Эрдэнэ талаахын ардаас ороорой байж. Энийг би өмнө нь тоглож ирсэн. Манай ардаас орно шүү. Байж. Та ямар юм? Ай, надад ардаас ороод ирлээ. Энэ үү? Аа, надад ч. Хөө яа, наа чиглэрийг татаа авчихдээ шүү. Амдаа. Бодлоор дээр ийшээ оронгуут яг нөгөө нэг лифтэн дотор чи суугаад янз янзын мангастай юмнуудтай таарч шүү. Байж, аяараа хүлээ. За, чи ороо. Аяар орсон юм уу? Аяр тасалсан. Энэ юу ямар гуйлгасан юм? Нэг багш уу? Юу ямар багш вэ? Гээ, энэ юу? Урдаас юу тэнэг? Аа, нөгөө нэг цаасанд багш шүү дээ. Аа, би өглөө. Би үгчлээ. Тагцсан баг. За, зөөр орно. Ардаа дүн нөхөг. Ой, bro. Яа, гайхлаа шүү дээ урдаас нь. Үхсэн. Аа, дүн үхсэн. Ой, сая за. Сая гайхлаа ёо, урдаас нэг юм гүүгээ гарч ёо. О, бүжиг гэлээ. Rocket bro, rocket. Аа, бүжиг ихсэн амтар дан дан. Тэгээ эрэг гэхдээ амар тийм. Нэг дээр өсөлттэй. Аа, дууг нь хаачих. Тэр бүгд амар бүгд гал тэ. Яа, тэр дандаа би ингээ лифтэн дотор үлдэх юм. Энэ юм уу? Чи юм уу? Чи юм уу? Ой, өшгөө чи юм уу? Энэ дотор байхад үүсдэг. Энэ алавч хайр гэр юм. Би энэ дотор ормоор байна. За, зэрэг. What this би дахиад үхчихлээ. Ямар азгүй юм бэ би бүр. Гоё орё, ийш орё, хайр гэр. За юу үхэж баахан юм авсаар дууслаа. Одоо яг нэг үхэхгүй нэг удаа нэг алцганлгүй амьдрая. Одоо юу ч авахгүй орно. Арай зүгээр лифтэн дотор орсон чинь шууд зодолдоод үхчихдэг шин. Би өхөөгүй аяараа. Бүжиг эхэлсэн. За, одоо яг 50. Аян та энэ орж иж юм уу? Тийм ш. Аяр хурдан лаа хурдан ороод ир. Эцэг бүжиглээ бүжиглээ гэсэн юм тийм. Сая ямар тэнэг юм болж байгаа те. Хамаг мөнгөө зараал юм авал ороод ирчээд лифт дотор зодоолж идэх шин. Одоо яг үхэхгүй хичээн. Би яа бодож байгаа. Энэ дээр ингээ өртсөн. А, инхүслээ манаас нэг дүү ороод ирлээ. Инхүсэл миний ардаас ороод ирлээ. Roblox татсан юм уу? Roblox угаасаа байж тээ. Ерөөсөө тэнд дөнгөж алхаж шít. Мөхтө зурагтай. Бид тэ би сэн. Би сэн тийш очиж исэн та. А, манай ангийн хүүхдээс миний ардаас ороод ирлээ. Та тийм олон юм. Арай яагаад олол орж ирдэ? Маань ай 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 чи мангас болчих. Үу яа. Аюур үгцэн байгаас тий. Үхээгүй мангас болцоо. Аюур үгцэн аганд. Тэг өөр мангас болцоо буцаад. Аюур мангас болоогүй. Үхэнгүүт хэн мангас болдог гэж хэлсэн. Үхээгүй. Sigma sigma boy sigma boy sigma boy. Ерөөсөө ямар Инхүсэл гэдэг нэртэй. Инхүсэл орж ирсэн байна ордтой. А, энэ манай анги гэсэн. Закат ерөөсөө Тий. Хэзээ бөөнөр болчлоо тий 6 лоо. Үүсэл ороод ирчих. За гурвуулаас нь за тэгээд хоёр. А, за байли. Битгийсэн боллоо. Үгүй багтчих гэдэг. Ийш орж болохгүй. Энэ зурагтан дээр л авирчдээ шүү дээ ер нь. Асуудал байхгүй шүү дээ. Энэ зурагтан дээр л авираад. Аяа нас зохио. Одоо гоё нэгдүгээр телевизээс явж юм за. Энэ нэг инхүсэл тэг гэсэн манад. Тэгээд чи баян гэсэн манай нэг дүү. Зак гэдэг нүү чинд ш та. Зак танки өгчсөн. Манай ангийн хүүхэд тэр доор нөө. Ха? Нади доор. Аюур хана. Аюур өгцөн. Баян. Fuck юм бэ? Би дахиад өгцөн. Дүү нь аллаа. Дүү оо дүү өгцөн. За. Хав харанхуй. Дүү нөхөөгүй. А хардаад дүү нөхөөгүй. Би ч хав харанхуй байгаа юм. Таныг алаагүй юу? Ага нүхээ дахиж орж ирсэн. Тэстэ Закат гээд манай ангийн хүүхэд энд байгаа гэсэн чинь. Танай ангийн хүүхэд чинь өгцөн. Охо бүжиг. А come here, bro. Ой ягаа дүү нь урдч хараад штэ. Би сайн уу? Ой бүжиг. Бүжиг. Сайн уу, тэр намайг таньж гинүү, худлаа таньчаад намайг янж гинүү, би баяахан хайртай дүү. Энэ бол баяахан дуртай дүү. Одоо би та нарт ямар өгөлж үзүүлээ заяа. Өдөөнөөс гадаад өглөөнөөс үзүүлээд чимчиг баран би бүжиж хэнийгээ хүлээгээ суух юм айн тооцоог нь ахталан 100% гараад зөвлөөд манай ахыг зөвлөөд ор тасан дор шин манай ах болов билээ. Ачиг та. Барьсан зүйлтэй болохгүй бол. За энэ бол хамгийн нууц зам хэн ч болохгүй нэг бол. Хаа. Нууц. А би хартаа та тэнд ш. Sigma sigma boy sigma boy sigma boy. Тэг хэлээд тах чи та тэр хэвээ Өглөө өгчтэй. Энэ ямар тэлтэй тоглоом бэ хөөе. Нөгөө тэлтэй тоглоом ч юм. Өмнө нь тоглож исэн л та. Гэхдээ энэ ямар тэлтэй юм. Вай чи надаа хаанаас ирсэн? За одоо үзэл юм. Ингээд орж. Аа, нааш та. Ингээл. Йоо, тийм үү яа. Ан. А чи надаа хаанаас ирсэн хоёр мандагч. Энэ ягаа энэ аяр авсан. Чи энэ мөнгөөр авчих. Чи мөнгөөр авч болчих. Яаж юм? Тэгээ чи одоо үхсэн. Тэнгүүтээ дэлгүүр рүү ороод авчих. Энэ бичлэг чинь bro. Одоо яг 20 минутын л бичлэг хий. Тэгээд дараа нь тоглоом хийгээ заа. Гэвч бүгдийн тодорхой би бүгдийг л. Гэхдээ гол нь би та нарт нэг л гар утсан дээр л байдаг тоглоом шүү. Тийм ээ наа чи харах гээд надад юу гэдэг өрөө юунаас хамаа Зөвхөн гар утсан дээр байдаг л тоглоом. Надад You fucker. Одоо Sigma sigma boy sigma boy sigma boy. Би чи унасан. Яг Sigma boy sigma boy хамгийн аюулгүй нь хоёр зүйлтэй болж. Тийм үү? Энэ угаасаа энэ дээр ихэд амар. За бүгд сайн wonder. За тэгээ гар утсан дээр байгаа ямар ч хамаагүй хүс гар утсан дээр байгаа ямар ч хамаагүй хүссэн тоглоом тоглож болж. Сайн шүү дээ. Коммент хэсэгт бичээрэй за. А зүүн таны коммент хэсэгт бичиж болох уу? Бол. Яаж уу таны коммент. Агийнхаа бичлэгэн дээр дараал коммент хэсэг. Юм дээр бичиж. Easy. Одоо энэ дээр ингээд өсрөж. өсрөж. Энэ бол жигсээс энэ бол хэзээ ч олохооргүй газар. Энэ хасааны гадна бол энэ дээвэр дээр ч байж болно. Хасааны гадна ч байж. Аль чи өхөө. А хаанаас? Аа энэ дээр шүү дээ. А би одоо оо за. Энэ байгаа өндөр өсрэлдэг заяа. Энэ пицца. Оо пицца битээ аваа. Над галч надад хэрэгтэй. А тэр Энэ уг нь дунгуул идэв шүү дээ. Энэ яа юм бол мэдэхгүй. Яг нь өмнө энийг авчихсан. За чи ингээд л энийг сольж гоё тэр. Энэ хурдан хурдан. Хардаа аймар хурдан. Тэгэхээр одоо энэ хоёрыг ялгах одоо. Пүү, энэ өндөр үнэ байгаа. Та нарт нэг зүйл хэлсэн байгаа. Би 100K царай гаргаж бичлэг хийж 100К юу. Тэгэхээр 100 sub тай болчих. Царай гаргаж бичлэг хийж. Аа, нэг нь надад пицца авсан. Өнөө наад амлах юм бол доо. Өнөө хэрэнгээ. Хэрэнгээ хэдэн амлсан юм? Та нар надад Манай хэдэн авсан? Ой, цааш тийм. Та чи нэг пицца амлсан. Юунаас үгслээ, би чи үсэрч байна. Үгслээ, би чи үсэрч байна. Үүсээ энэ даваа нөө. Нөө би үхлээ. Нөө би үхмээр байна. Нөө би үхлээ. Аа, fuck, зэлээс. Йоо, яа. Йоо, тэгээ чамаас юм гэдэг юм энэ хүнээс тэл. Yes. Яа, эцэг айдаг шүү. Sigma, Sigma boy, Sigma boy. Аа Тэгээд тэр нэг чадвар тэр нэг юу Хөдөө хөдөө. Тэр нэг тоглодог YouTuber манай ангийн хүүхдүүд, за ангийн хүүхдүүд нь ч найзууд бас YouTube хийдэг, тэр найзуудтайгаа тоглох гэж байна заа. Тэр нэг RX тоогоод ирсэн болоод ингэ хэвчээ. Нэг багш шүү дээ, багш. Кринж гэж крингээс баяна он цаашаа он эрдэ баяа. Он он цаашаа өөр он. А тийм ийм байгаас би чамайг шатаад. Би тэрэ шатаад чинь. Чиний нүүр чи түлэгдэж байна. Одоо би одоо энэ өрөөлөө орлоо. Йоо ёо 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 та ун цаашаа ун чи. Зэ зэ зэ. Араа. Гой баяртай өгөх байгаа. Йоо, тэр нэг багшийн гарч ирсэн өрөөнд би ороод ирсэн. Perfect. Good, good, good. Оо, надад пицца өгсөн. Ням ням ням. Ай, баялаа, пицца өгсөн баяраа. Сургууль пицца иддэг. Ай, надад пицца өгсөн. Солиороод байхгүй. Ай, баялаа, пицца өгсөн дөө. Мэн үхэд, мэн үхлээ. Чи намайг барах уу? Анда, анда. Станер чи сух та. Оо. Ээ, одоо энэ нэг төрдөг лүүгээ ирсэн гэж бодож байна уу чи? Тий. Үгүй, одоо энэ нэг шилэн оргин доторх юмнууд нь асна. Тэгээ одоо энэ хагараад энэ нэг доторх амьтдууд нь гарч Ийш орох уу? Наадахын дэлгүүрээс юм авал аваа. Өө, энд Ингээ дэлгүүрээс юм аваач дээ. Guys, одоо бид мөрөө тоглоно. За. Эрдмээ юу? Энэ дээр ингээ зогсдоо, энэ дээр ингээ зогсдоо. Аяра ой, энэ зогсдоо, энэ ингээд энэ баавгайны хажууд л ингээ зогсдоо. Чи үхсэн байж та. Халаа юу? Би нэг амар чи ингээ ийш орж болохгүй шүү дээ. Сая ямар гоё юм бод. Би бас нэрээ бичлэгээ ямар ч cut гүй хийдэг гэж худлаа ярихгүй л дээ хайс. Ер нь ямар ч edit гүй хийдэг байгаа ч санагдсан. Чи нэг мөнгө чи өрөхгүй л. Роналдо сүү сүү. А энэ яа тийм? А? А энэ яа тийм? А энэ гутал. На гуталж өндөр. А? А Granny шүү дээ. Granny. My bro. Үгүй. Аа, нэг урт гонцгой юм байж. Нэг юу. Ха. Та яагаад ширч? Би ч тэр юу нүүр царайгаа хоёр талдаа хамтаа дээрээ дээр тэр чи юу гэдэг лээ? Fuck, юу гэдэг лээ? Яа, энийгээ байгаад. Орилоод байгаад байдаг чи юу лээ? Одоо орилж байна. Юу гэдэг лээ энэ чи? А, энэ шүү дээ, энэ. Тэгээд дүрсэлсэн юм шүү дээ. А, дүү нүцээ. Яг энэ үеийг даваал би бичлэгээ дуусгалаа. Яагаад вэ гэвэл 20 минут болчих. Аа, энэ энэ дээр газ иддэг. Тэр худангүү хөдөд юм уу? За. За, энэ өрөө дуустал бидний бичлэгийг үзсэнд баярлалаа. Тэгээд бичлэг таалагдсан бол like and subscribe. За. За тэгээ манай дүү бичлэг таалагдсан бол Like and subscribe дараарай. Like, subscribe гэж. Би л тэгж хэлж чадахгүй. За, тэгэхээр бичлэг таалагдсан бол Окей, тайл. Like, subscribe дараарай. Bye. Нэр 100K ингээд яагаад ч 100K гэдэг юм бол 100 sub тай болж би царайгаа оруулж бичлэг хийж эхэлнэ. За, тэгээд коммент хэсэгт тэр нэг юу нам дээр тоглоомороо тоглоомоо бичээрэй. Bye.